төсөв дагаж орж ирсэн хууль улсын хурлын тогтоолын төслүүдийг анх орж ирэхэд нь хараад тэгээ зарим нэг зарчмын зөрүүтэй саналыг төсвийн байнгын хороонд би өгч хийсэн. Тэгээд миний бий бол төсвийн байнгын хороонд байхгүй, ажлын хэрэгт байхгүй учраас бас энэ дээр одоо тодруулаад асуучиа. За хамгийн нэгдүгээрт нь өнөө орон нутгийн хөрөнгө оруулалтыг хориглсон байсан улсын хурлын тогтоол одоо анх дагаж орж ирж ирсэн. Тэгэхээр үүнийг одоо боловлох 23 онд орон нутг хөрөнгө оруулалт хийх одоо боломжоор хангах талаар энэ оруулж ирсэн хориглсон заалтыг хүчингү болгоулах одоо санал өгч ирсэн. Энэ одоо яаж тусгаж орж ирж байгаа вэ? За дараа нь төрийн албаны хуулинд зөвхөн ТЦ-д орон нутгийн нэмэгдэл олгож болохоор орж ирсэн байсан. Тэгээд миний бий бас төрийн үйлчилгээний орон нутгийн захиргааны байгууллага үйлчилгээний албаа хаагчдад бас орон нутгийн нэмэгдэл олох эрхийг нээгээд өгчөөч гэдэг бас санал өгч ирсэн. Энэ одоо яаж шийдэгдэж байна вэ? За мөн одоо зарим гишүүдийн хамт бас миний бий санаачилсан одоо сумдын засаг даргын хамгийн газрын албаа хаагчдын одоо 5 жилийн одоо урамшууллын асуудлын 9 оны төсөвт орж ирж сууж байгаа юу гэдэг нэг асуулт байгаа. За дараа нь энэ засгийн газрын хяналтын хууль бий болж байгаатай холбоотойгоор мэрэгжлийн хяналтын байгууллага татан буугдж байна. Тэгэ ичнээ хүн нь одоо бусад байгууллагууд руу шилжээд хэдэн хүн нь одоо цомтглоор ажилгүй болж байна уу? За энэ үлдчихэж байгаа улсууд нь яамд удраагаа яваагүй улсууд нь засгийн газрын дэргэд байгуулалт агентлаг руу шилжиж орж ажиллаж байгаа юу гэдэг нэг ийм асуудал тодруулмаар байна. За дараа нь энэ улсын төсвийг дагаад 24 онд хийж хэрэгжүүлэх арга хэмжээний төсөл гээд энэ ерөнхий сайд аймагуудаар явахдаа амлсан зүйлүүдийг улсын хурлын тогтоол болгоод засгийн газарт үүрэг өгсөн ийм тогтоол байсан. Тэгээ энэ одоо Өмнө Говь аймагт очиод ерөнхий сайдын амлсан ажлууд бас энэ дотор туссан байсан. Тэгээ энэ асуудлууд яаж явж байгаа? Улсын хурлын тогтоол одоо энд явж байгаа юу гээд хасагдсан уу гэдэг нэг ийм одоо таван асуудал дээр хариу авъя. За Гандоргийн тэмүүлэн төсвийн байнгын хороонд орох. За Нарбатар гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр бид өхний хувьд энэ 2023 оны төсвийн тухай хууль батлагдсантай холбогдуулан авах арга хэмжээний тухай Монгол Улсын их хурлын тогтоолын төсөл дээр бол тодорхой хэмжээний өөрчлөлтүүдийг бол оруулсан. За үүн дотор таны асууж байгаа саяын энэ орон нутг бүх шатны орон нутг одоо тодорхой хэмжээнд өөрсдөө тодорхой олсон орлогоороо захиргаан зарц суулгах энэ эрхийг нээх асуудлууд бол бас тодорхой хэд хэдэн хилцүүлгийн явцад улсын их хурлын гишүүдээс бол санал болгож гаргаж ирж байсан. Тэгэхээр бид нэ энэ тогтоолын төсөлд байсан 2-3 дахь цаалтыг бол хассан байгаа. Тэгэхээр одоогор бол ямар нэг байдлаар бол хязгаарлалт байхгүй гэсэн үг. За Монгол улсын хувьд нийтдээ улсын төсөвт одоо орлого бүрдүүлдэг, өөрөө өөрсдийнх нь төсвийг бүрдүүлээд явдаг. За ийм одоо 6-7 аймагуд бол байгаа. Тэгэхээр бид нар энэ аймагуд дээр ч гэсэн тодорхой хэмжээнд энэ орлого олж байгаа бол түүнийгээ захиран зарцуулах эрхийг нь бол хааж боох бол шаардлага байхгүй гэдэг асуудлыг бол тогтцны үндэстэн дээр ажлын хэсгээр хэлсч хийж байнгын хорогоор энэ асуудлууд дэмжигдээд ингээд тасагдсан гэдэг зүйлийг бол танд хэлэх байна. За саяын төрийн захиргааны албаагч нартай холбоотойгоор бол нийт орон нутагт ажиллаж байгаа нэг 20,000 орчим хүмүүс бол байгаа. Төрийн захиргаанд ажиллаж байгаа. За эдгээр хүмүүсүүд дээр орон нутгийн нэмэгдэл буюу 20% нэмэгдэл бол тусч байгаа. За энэ төсвийн тухай хуулийн дээр суусан. За нийтдээ нэг 34 орчим тэрбум төгрөг бол үүнд тусагдаж байгаа. За саяын төрийн үйлчлэгээний албаагч нар буюу цаана нь одоо үлдэж байгаа нийт за 34 орчим мянган төрийн одоо үйлчлэгээний албаагч нар бол орон нутгад байгаа. За үүн дотор босрол дээр бол 17,400. За эрүүл мэндийн салбар дээр 40,000. За соёлын салбарт 1,200. За бусад одоо юун дээр бол нэг 110,000 төрийн үйлчлэгээний албаагч нар буюу нийтдээ 34,000 энэ төрийн үйлчлэгээний албаагч нар бол одоо байгаа. За улсын их хурлын тодорхой зарим гишүүдийн зүгээс төрийн үйлчлэгээний албаагч нар дээр мөн одоо бас ялгуурлахгүйгээр орон нутгийн нэмэгдэл буюу 20% шийдэж өгөх бол бас саналыг төвшүүлж ирсэн. За бид нар энэ асуудлыг судалж үтсэн. Нийтдээ 73 тэрбум төгрөг бол шаардлагатай байна. За эхнээсээ захиргаан зас өргөн барьсан төслүүдээр бол энэ бол орж ирээгүй байсан. За бид нар энэ удаагийн төсвийн хүрээнд энэ асуудлыг шийдвэрлэх орон зай бол тодорхой хэмжээнд бас гаргаж чадаагүй. За тэгэхээр энийг бол үе шаттайгаар одоо дараагийн одоо төсвийн хүрээнд бол шийдвэрлээд явъя гэсэн энэ бодлогыг бол бас баримтласан гэдгийг бол хэлэх байна. За мөн саяын улсын их хурлын тогтоол буюу 2023 оны төсөв
төсвийн тухай хууль батлагдсандаа холбогдвол арамжааны хүрээнд байсан Монгол улсын 2024 оны төсвийн төсөл тусгаж үе шатад хэрэгжүүлэх төсөл арамжааны жагсаалт гэдэг нийтдээ 15 төсөл арамжаа бол байсан. За үүн дотроо Өмнө Говь аймагт холбоотой бол за саналууд дотор Өмнө Говь аймгийн Баяндлаа 3 төс чиглэлийн 80 км хатуу хөлтөд автсан. За мөн дээрээс нь Өмнө Говь аймгийн 70 зад суманд одоо ахмадын сувилийн барилга бүсийн онцлог эмчилгээний төвийн эхо аппарат гэсэн ийм гур асуудал бол 15 төс арамжинд туссан байсан. Тэгэхээр бид нэр 2023 оны төсвийг ярьж байгаа учраас 2023 оны төсвийг хилцэж баталж байгаа учраас 2024 онд хийгдэх хөрөнгө оруулалт буюу түүнийг одоо хэрэгжүүлэх асуудал дээр бол тодорхой чиглэл гаргасан тогтоол гаргаад байх бол шаардлага байхгүй. Энийг засгийн газар өөрөө өөрийнхөө ой сарамжинд аваад засгийн газрын тогтоол захирамж шийдвэрээ гаргаад хэрэгжүүлэх энэ их нь бол нэлтээ гэдэг асуудлыг бол орхисон. Тэгэхээр бид нар энэ үндсэн дээрээ бол 23 оныхаа төсвийг хилсэж байгаа үднээс 24 оны энэ төсвийн төсөл тусгах энэ жагсаалтыг бол хассан гэдэг бол танд бас албан ёсоор хэлэх байна. За саяын 5 төрийн албаачдын мэрэгжлийн албаа За 87 Барсрынгийн баасанд орж мэрэгжлийн хэлтэ ерхий газар байна. За баасанд орж Норманбалтрын гишүүний асуултанд хариулъя. За төрийн хин шалгалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт орж байгаа. Үүнтэй холбоотой салбарын нийтдээ 83 хуульд өөрчлөлт орж байгаа. Яг мэрэгжлийн хяналт буюу бизнес эрхэлж байгаа иргэн аж ахуй нэгжүүдрүү шилжиж байгаа хүндлэнгийн хяналт тавьдаг манай 1200 байцаагч яг салбар салбарлууга орон нутаг нийслэл яам төрийн захааны байгуулах гэдэг энэ 1200 байцагч манай шууд автомат салбар салбарыгаа хяналтыг тавха салбарлууга шилжнэ. За манай мэрэгжлийн хяналтын байгууллага өөрөө 1500 гаруй албаа агчтай. Тэгэхээр нэг 200 гаруй төрийн захиргааны болон төрийн үйлчилгээний албаа агч нарын асуудал яригдана. Жишээ нь мэрэгжлийн хяналтын ерхий газрын дарга, нийслэлийн мэрэгжлийн хяналтын газрын дарга, тамгын дарга, санхүү, 21 аймгийн мэрэгжлийн хяналтын газрын дарга нар гэдэг. Энэ хүмүүсийн асуудал бол төрийн албаны тухай хуулийн 62 дугаар зүйл заасан журмын дагуу шийдвэрлэгдэнэ. Хуулийн төмжинд дагуу. Өөрөөр хэлбэл тухайн орон нутгаар нийслэлдээ ажлын байраар хангах асуудлыг нэгт тавина. За хэрэв үнэхээр ажлын байр хомс юугүй бол яг тэр 62 дугаар зүйл заасан журмын дагуу яригдана. А таасаа ясуулаад засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газар гэж шинэ төрийн захааны байгууллага бий болж байгаа. Энэ байгууллагын бүтц оронтой дүрмийг оронтооны хязгаарыг засгийн газар батлагдана. Энэ бол мэрэгжлийн хяналт биш. Захиргааны хяналт тавьдаг өөр чиг үүрэгтэй байгууллага. Ийшээ шууд автоматар шилжиж ажиллах асуудал яригдахгүй. А гэхдээ үнэхээр ажлын байраар хангах асуудлын хүрээнд энэ засгийн газрын төвшин шийдвэрлэх асуудал учраас би бол урьдчилж ирэн дээр үнэлэлт өгөх боломжгүй байна гэдэг хэлээ. За Сэрэнплийн даваасан гишүүн асуулсан. За баярлалаа. За би энэ хоёр асуудал байнгын хорон дээр тавьсан байгаа. За эхний асуудал бол тэр их хурлын тогтоол өрийн баталгаа гарахтаа холбогдсон асуудал байна. Энэ хөгжлийн банкны эрх хүн төлөгдөх өрийг засгийн газрын өрийн баталгаа гаргаж төлөё гэж. Тэгээ одоо энэ батлагдах тийшээ болж ил. Энэ бол зээл төлөхгүй байх тийм сонирхлыг л бий бол. Тэр тусмаа нийгэм юу гэж арах вэ? За улс төрчид нь одоо ингээд янз бүрийн хүмүүсээ томилж байгаад ингээд зээл авчихд юм байна. Нөлөө бүхий компаниудаа. За тэгээд эдгээр нь төлдгүй юм байна. Ер нь ажлын хэсэг харж ахт бол ер нь тийм л юм байлээ л. Тэр нэг 20 хэдэн компани бид нар шалгуулахаар өгсөн байгаа шүү дээ. Харахад ардаа дандаа уяат. Нийгэмд ийм зүйл ажиглагданаа. Тэгээ одоо энийг бол ингээл батлуулж гаргах юм байна. Нөгөө талаараа энэ засгийн газрын баталгаа энэ үрээчийн асуудал өнөөдөр асар өндөр хүүтэй гаднаас мөнгө босгоно. Одоо та нар Бүлэнбэрг рүү ороод үзэх юм бол засгийн газрын бондын өгөөж чинь бараг 40% хүрсэн байгаа шүү дээ. 40% хүрсэн байна. Ийм л өндөр хүүтэй одоо бонд гаргаж нөгөө зээлийг чинь одоо зээл авсан улсууд нь төлөх биш. Монголын төр баталгаа гаргаж төлөх болж байгаа байхгүй юу? Тэгээд одоо их хурлын нэг ингэ баталгаа явуулж идэг.
хоёрдугаарт би тэр нэг одоо 10 их найдын хөтөлбөр гээд тэ одоо арилжааны банкудад зээлийн үгийн зүрх гэж олгоод байгааг тодорхой болгосон шүү дээ. Янз бүрийн мэдээлэл ирж байгаа хараад би зөв нягтлаг уучраас одоо хэлэхэд бол бас тийм оновчтой биш байх гэж бодож байна. Ер нь бас л одоо улс төрчид нь арилжааны банкудаас зээл аваад түүгийн зүрүүд үгийн зүрүүд бас одоо энэ 60 тэрбум төгрөгөөс авахын магадлалууд бол байна гэж би ингэж хараад байгаа. Ийм яриач байна. 60 тэрбум гэдэг бол хуучин жижиг дунд үйлдвэрийн сангийн нэг жилийн одоо санхүүчилт байсан. Одоо нэг жилийн санхүүчилтийг бид нэр тэр арилжааны банкудаас авж байгаа компаниудын хүүгийн зүрүүнд өгж шít. Жилийн 3% хувьтай авж байгаа тэр компаниуд. Агитл улс төрч очиод 3% хувьтай аваад зөрөгийг нь одоо энэ 60 тэрбумаас төлөж байгаа бол энэ байж болохгүй зүйл. Тийм учраас